Монгол Улсын Засгийн газар хөгжлийн банкны одоо зээлийг хоёр хувааж үзнэ гэж бодож байгаа. За мөн шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөгжлийн банкыг бидний хувьд татан болохгүй, дампууруулахгүй. Бас засгийн газар хариуцлагагүй зээлдэгчдийн өмнөөс одоо зээлийг төлөх ийм зүйл байхгүй гэдгийг хэлэх нь зүйтэй. За харамсалтай нь өнөөдөр хөгжлийн банк 2011 оны 2 сарын 10-ны өдөр байгуулагдсанаас хойш яг хөгжлийн банк байгуулагдсан зорилгоор ажиллаж чадаагүй. Санж юм шиг, банк юм шиг, арилжааны банк юм шиг, ийм одоо хадгалалтын зөвлөлийн хоршооч юм шиг ийм тодорхойгүй статустай өнөөдрийг хүртэл явж. За хамгийн чухал нь улс төрийн нөлөөлөл ашиглаж зээл аваад зээлээ зориултын бусаар өөр зүйл зарцуулж. Тухайн үед одоо улс төрчдөд болон хөгжлийн банкны одоо удирдлагуудад төлөөлж барьцаа хөрөнгө авсан зээлтэй нь харьцуулах юм бол хангалтгүй ийм зээлүүд байгаа. Яг ингээд жагсаалт гаргаад үзвэл нэр бүхий ерөөсөө нэг 15 хүрэхгүй хүмүүс л хөгжлийн банктай холбоотой энэ асуудал дээр одоо энэ 1.5 их нэгдийн голлох зээлдэгчд байгаа.